За, баярлалаа. Тэгэхээр бид нар бол системийнхээ нээлтийг хийж байгаа. Гэхдээ энэ системийн нээлт хийж байгаа нь одоо энэ системийг бүрэн дуусгачихлаа гэсэн үг биш. Харин одоо дуусшгүй одоо энэ цахимжлалтын нөр их ажлыг эхлүүлж байна гэсэн үг. А нөгөө талаар бол энэхүү одоо маш их нөр их ажлын бидний өдийг хүртэл одоо энэ хэмжээнд хүрэхэд маш их олон байгууллагуудын одоо хамтын оролцоо, за маш их одоо олон шүүгч нар, шүүхийн захиргааны ажилтнуудын манлайлалд дор бол бид нар энэ ажлыг бол өнөөдөр нээлтээ хийж байна. Тийм учраас бол энэ бол нэг талдаа шүүхийн үйл ажиллагаа одоо ил тод байхаас гадна нөгөө талдаа иргэд олон нийтэд одоо шүүхийн үйлчилгээ ойртож байгаа цахимаар орон зай цаг хугацаанаас үл хамааран шүүхийн үйл ажиллагаа иргэд олон нийтэд ойртоно гэсэн үг. А энэ хэрээрээ шүүхэд итгэх иргэд олон нийтийн итгэл нэмэгдэх ёстой юм байна. Бидний гол зорилго бол тийшээ чиглэж ерөнхийдөө хийж байгаа. Төр засгаас ч гэсэн ерөнхийдөө энэ цахимжих бодлогыг бол анх одоо дэмжиж явуулж ирсэн нь бол шүүхийн цахимжлалтын одоо энэ одоо хөгжилд маш их нөлөө үзүүлсэн.